Байна штэ ярьсан. За, ямар ах вэ? Шөнө өрөө явж хүн амьтан хоргоож моргоохгүй амар штэ. Нохой мохой дайрахгүй. Солонгос үдийн эмнэлгийг сонгох болсон шалтгаан юу вэ гэнэ? За, би пэйж хуудасаараа болон одоо нэлээд олон газраас одоо хараад хэвлүүлэх гэдэг одоо байдаг гэсэн мэт. Манай Монгол ч гэсэн бас байдаг л байх л даа. Тэгээд ямар ч байсан өөрөө Солонгост ирсэн байгаа. Тэгээд 4 жилийн дараа манай хүү бас Канадаас ирсэн. За, тэгээд 4 жилийн дараа халуун ам бүлээрээ тавуулаа энд уулзлаа. Тэгээд Facebook-ээрээ одоо хамгийн сайн эмнэлэг ямар эмнэлэг вэ гэж санал асуулга бас явуулж байгаа, сайн эмнэлгийг зорихыг бодсон. За, тэгтэл бас хүмүүс над руу одоо Сөүлийн одоо Ганнам дүүрэгт байрладаг Хай эмнэлгийг маш их санал болгосон. Тэгээд би энэ эмнэлэг дээр хүрэлцэн ирлээ. За, тэгээд тавуулаа ямар ч байсан одоо хүн болгоны одоо мэлмий болохыг харах нүдээ одоо энэ эмнэлэгт бүгдээрээ анх удаа орж нүдний одоо бүрийн шинжилгээнд орлоо. За, хамгийн сайн миний нүд байна. Бараг шонхорын бүргэдийн нүд шиг ийм хурц одоо тийм сайн нүдтэй байна гэнэ. А миний ганц давуу тал нь сохи маань ингээд доошоо ингээд унжаад нүд маань бүтэн болохгүй. Тэгэхээр сохи маань жоохон шинжилгээ авахад ерөөс ингээд л өргөөд байна. Ингээд л өгсөөр гал арай хийж лавлаа. Тэгэхээр сохи жоохон яасан. Тэрнээс харааны хувьд маш сайн байна гэнэ. За, тэгээд манай гэр бүлийн хүний хувьд холын хараа жоохон тиймхэн байна гэдэг шинжилгээ гарлаа. За, тэгээд хүүхдүүд бол уг нь эхээс төрөхдөө бид хоёрын дундаас гарахдаа зөв зүгээр эв эрүүл сав саруул хүүхдүүд гарсан чинь хүүхдүүд тэр чигээрээ бүгд хараа муудсан байна. Одоо сүүлийн үеийн хүүхдүүд аргачгүй байх одоо ингээд компьютер, iPad янз бүрийн юм үзээд ч юм уу. Тэгээ бүр хамгийн бага охины маань нүд бүр хамгийн муу байна гэнэ. За, тэгээд манай ууган хүү том хүү маань одоо энэ хараагаа тэглүүлэх гэж эмээс салт орох гэж байна. Тэгээд үнэхээр гоё эмнэлэг байна. Сайн эмнэлэг байна. Монгол орчуулагчтай ямар санаа зовох зүйлгүй. Бараг Солонгос эмч нар бүгдээрээ монголоор нүдэнэ, жавч, анивч, манивч гэдэг чинь Монголд байгаа юм шиг үнэхээр сайн эмнэлгийг сонгосондоо туйлын их баяртай байна. Манай эмнэлгийн талаарх анхны сэтгэгдэл. Зөв сэтгэгдэл ерөөсөө энэ эмнэлгийн талаар, хай эмнэлгийн талаар үнэхээр хай. Үнэхээр бүх юм пүүл. Үнэхээр 100 1000% сэтгэл хангалуун байна нэрээ. Ингээ нүдийг бас нэг хааяа бас үзүүлчихмээр юм байна шүү. Энэ эмнэлэг маань ерөөсөө нүдний олон төрлийн шинжилгээ авдаг юм байна. Ингээд 11 ширхэг аппаратаар ингээд дамжиж дамжиж суудаг юм байна. Тэгээд ингээд суугаад байдаг, суугаад байдаг юм байна. Нарийн нарийн. За, би ч анх удаа орж байгаа учраас үнэхээр л нэрээ маш сонин соргог, тэгээ сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр авч байгаа учраас за тэгж 11 аппаратаар орж дуусчаад дараа нь дахиад эмч дээрээ ороод 12 дахь аппаратаар ороод эмч нь зөвлөөд, за тэгээд энэ нүдний болор мэлмий яадаг ийм гурван төрлийн одоо хараа тэгэлдэг юм байна. За, тэрнээс энэ болор молор солиод үнэхээр л та бүхэн ирээд үзүүлэхэд бас үнэ ханшийн хувьд ч гэсэн маш бололцооны ийм эмнэлэг байна шүү. Тэгэхээр та бүгдийг хаа эмнэлэгт үйлчлүүлээрэй гэж хүсэх байна, уриалах байна. Үнэхээр сэтгэл хангалуун байна шүү.